Бүгдээрээ сайн байцгаана уу? Номын аялал суугтаа тавтай морилно. Энэ удаад өмнөх бичлэгийнхээ үргэлжлэл болох архинаас гарах цаг нь болсон гэж бодох үед унших ном гэсэн энэхүү номыг үргэлжлүүлэн тайлбарлахаар бэлдлээ. Архины эрсдлийг 3 төвшөнд хуваадаг байна. Нэгдүгээр төвшин нь хаяа нэг найз нөхөд гэрийнхэнтэйгээ хамт архи уух боловч ихэвчлэн уудаггүй. Сард 1-2 удаа хэрэглэвэл ямар ч асуудал үүсэхгүй. Энэ нь таны бид ямар нэгэн хэвийн бус зүйлийг үүсгэхгүй. Хоёрдугаар төвшин нь 7 хоногт 3-4 удаа архи уудаг. Харин 3-дугаар төвшнийг архинд донтсон донтолт гэж үздэг байна. Донтолт гэдэг үгийг сонсоод архин дуусахаар уурлаж, хүчирхийлэл үйлддэг хүнийг төсөөлдөг. Гэхдээ бодит байдал дээр таны эргэн тойронд архинд донтсон хүмүүс олон байдаг байна. Хамт ажилладаг хүн тань, найз тань бас архинд донтсон байж магадгүй. Архинд 7 хоног, сар, жил гээд удаан хугацааны туршид архи ууж, аажмаар архины хамааралтай болдог. Ер нь хар тамхинд донтсон хүмүүс 20-30 насныхан их байдаг. Гэхдээ 40-60 насныхны дунд архиталт түгээмэл байдаг байна. Эндээс харахад архинд донтсон олон хүн 20-40 нас хүртлээр багаар уусаар байгаад 40-од наснда архины хэрэглээ нь гинт нэмэгдэж улмаар донтоход хүргэдэг байна. Энэ бичлэгээрээ хүн бүрт хүрэхийг хүсэж байгаа зүйл бол архины талаарх зөв ойлголт, мэдлэгийг бага наснаасаа эзэмшиж архитай зөв харьцаж сураасаа гэж хүсэж байна. За эндээс бид архинд донтох магадлал өндөртэй хүмүүсийн шинж чанарыг илүү дэлгэрэнгүй тайлбарлах болно. Та нарын дунд дараах зан чанартай хүмүүс байдаг баха. Зөрүүд зантай, perfectionist буюу төгс төгөлдөр байхыг хүсдэг, авьяас чадвартай, ямар нэг юмд хурдан автдаг гэсэн энэ 4 төрлийг хамтдаа бодож үзцгээе. Эхлээд зөрүүд хүмүүсийн талаар бодцгоё. Зөрүүд хүмүүс бол бусдын зөвлөгөөг төдийлөн сонсдоггүй, өөртөө маш ихтгэлтэй байдаг хүмүүс юм. Найз нөхөд, гэр бүлийнх нь сайн санаад зөвлөгөө өгөхөд түүнийг нь хүлээн авахыг хүсдэггүй. Өөрийгөө би сайн мэддэг учраас зүгээр эсвэл би ийм хүн биш гэх мэтээр өөрийнхөө сул талыг хүлээн зөвшөөрдөггүй хүн юм. Харин төгс төгөлдөр байхыг хүсдэг хүмүүс нь юмыг хичээнгүйлэн хийдэг, эерэг, сайн зуршилтай боловч юмыг төгс байлгахыг хүсдэг учраас өөртөө болон бусдад маш хатуу, өндөр шаардлага тавьдаг. Ажил төрлөө өөрийнхөө төсөөлж байсан шиг саадгүй, яг таг явуулахыг хүсдэг. Ийм зан чанартай хүмүүс нь стресст маш их өртөмтгий, их түгшдэг хүмүүс байдаг байна. Тиймээс өөрийгөө тайвшруулахын тулд архи ууж эхэлдэг бөгөөд архиныхаа хэмжээг аажмаар ихсгэх талтай байдаг байна. За тэгвэл авьяас чадвартай хүмүүсийн тухайд юу хэлж болох вэ? Энэ хүмүүс нь зөвхөн ажилдаа төдийгүй бусад хүмүүстэй харилцах харилцаандаа үргэлж анхаардаг. Хүмүүсийн хил аманд өртөмтгий байдаг болохоор стресст орж илүү их архи уухад хүргэдэг. Харин ямар нэг зүйлд хурдан автдаг хүн нь нэг зүйлийн талаар бодож түндээ донтох аюултай байдаг байна. Тиймээс ажил, урлаг, спорт гэх мэт нэг зүйлд анхаарлаа төвлөрүүлэхийн сайн талтайч архинд донтох зэрэг муу зүйлд уруу татагдах талтай. Эдгээр 4 чанарын талаар та бүгд юу гэж бодож байна вэ? Энэ 4 чанар нь согтруулах хундааны хамааралтай болох магадлал өндөр хүмүүсийн онцлог шин чанарууд юм аа. Тэгвэл одооноос дараах нөхцлүүдийг бас бодож үзцгээе. Эхнийх нь үдээс хойш архи уумаар санагддаг. Хэрвээ та ажлаа тарсны дараа эсвэл ямар нэг төлөвлөгөөгүй бол үдээс хойш архи ууж алжаалаа тайлахыг хүсдэггүй. Хоёр дахь нь амралтын өдрөөрөө архи уухаас өөр хийх зугаатай зүйлгүй. Энэ нь ямар аюултай вэ? Амралтын өдрөөрөө спортоор хичээллэх, тоглох зэрэг ямар нэг дуртай зүйлээ хүмүүс амралтын өдрөөрөө хийхийг хүсдэг. Гэхдээ зарим хүнд архи уухаас өөр таашаал авах зүйл байдаггүй байна. Ийм хүмүүс нь өөрсдийн ч мэдлгүй архи уухаас өөр жаргалыг мэдэрдэггүй ийм нөхцөл байдалд орчихсон байдаг. Ямар нэг зүйлд донтсон хүмүүс өөрийгөө анзаардаггүй байна. Гурав дахь нь архи уухгүй бол өөрийгөө алдаж байгаа юм шиг мэдрэмж авдаг. Танд ямар нэг тесэн ядан хүлээдэг зүйл байдаг бах. Жишээ нь хоол идэж байхдаа, кино үзэх, спорт үзэх,
амралтын өдрүүдээр найзуудтайгаа гадуур хооллох зэрэг хийхийг тесэн ядан хүлээдэг зүйл байдаг байх. Хүлээж байсан зүйлээ хийж чадахгүй үед хүнд алдах мэдрэмж төрдөг байна. Үүнтэй адилаар арх ухаа гинэт болох юм уу? Арх ухаа хориглол өөр юу хийхээ мэдэхгүй уурлаж чухал зүйл нь байхгүй болчихсон юм шиг мэдрэмж төрдөг ийм хүмүүс байдаг байна. Энэ нь таны сэтгэл хөдлөлийг согтууруулах ундаа удирдах байгаагийн нотлохоо юм аа. Энэ хүртэл архины хамаарлын талаарх зарим зүйлүүдийг мэдэж авлаа. За тэгвэл одоо номоод үгэнцгээе. Нэгд нь согтууруулах ундаа хэрэглэхээ болно гэдгээ бусдад мэдэгдэх хэрэгтэй. Хамт ажиллагсад найз нөхөддөө урдаас хэлчихвэл архиар шахуулахгүй. Бас та өөрөө ч стресстэхгүй. Арх ухаа болсон найзтай бол өөр янз бүрийн зүйлийг хамтдаа хийж болно. Хоёрт нь арх уухгүй бол маргааш нь илүү эрч хүчтэй, эрүүл байх болно. Нүртэй нь хавдаагүй, биетэй нь хөнгөн болно. Арх ухаа болсноос хойш хийсэн зүйлээ мөн ямар мэдрэмж төрж байгаагаа эргэн хараарай. Ер нь архинаас гарснаас хойших эхний 2-7 хоног хамгийн хэцүү байдаг байна. Бас 90 хоног буюу 3 сар нь дадал зуршлаад тархиндаа оруулах боломжийг олгодог. Тиймээс энэ хугацаанд арх уухгүй байснаар та өөртөө зөв дадал зуршлыг бий болгож чадна. Энэ хүртэл бид архины түүхийг мэддэг болсон. Архи нь улс орныхоо санхүүгийн их усүрийг хангахад ашиглагддаг. Архи уух нь хар тамхины нэгэн адил маш их донтуулдаг. Бас өвчин эмгээг, хөгшрөлт зэрэг сөрөг нөлөө маш их байдаг. За энэ хүртэл видеог маань үзсэн та бүхэнд маш их баярлалаа. Тэгвэл дараагийнхаа бичлэгээр уулзалтлаа. Түр баяртай.